Hotwoody Zerifrinca. Хүмүүс бид мэдтэггүй зүйлдэд дайсан, мэдээд ойлгоод ирэхээрээ нөхөр болохгүйц танин мэдхүйд суурилсан оюун ухаан танилтан. Танин мэдэж, ойлгон ухаарч, бүлээн зөвшөөрч, нэгдэн нийлснээр өөрчлөх, бүтээн байгуулах, хөгжим урагшлахын үндэс суурь тавигддаг гэдгийг олон улсын жишгээс харж болно. Жишээ нь энд зам гэж нэрлэлчихэр 1 км зам ч байхгүй хэмээн бичлэгт хурч үлсгэлэн ядуурлын дайны талбарт нэрмэгдээд байсан 1950-аад оны Японыг өнөөгийн хамгийн цэвэр цэмцгэр хот улс, техник технологийн салбарын хэрэгүүлэгч, баялаг бүтээгч, экспортлогч, ёс суртахууны илэрхийлэл болсон шинэ Япон болтол хөгжих үндсийг тухайн үед ерхий сайдын албаг ашиж эхэлсэн Икеда Хаято болон Европод боловсрол эзэмшсэн түүний хэсэг нөхөд тавьсан гэж үздэг. Тэд төмөрлөгийн болон автомашины үйлдвэрлэлийг хөгжүүлж, Японд үйлдвэрлэлэн гэдэг үгийг чанар болон итгэлтэй байдлын баталгаа болгож, нэр төрийг нь дэлхийд таниулна хэмээн зорьсон байдаг. Өнөөдөр Made in Japan гэдэг үг дэлхийн үйлдвэрлэл худалдааны салбарт чанартай, баталгаатай, найдвартай гэх утгыг илэрхийлж, багийн ажиллагаа хөгжлийг бүтээх хүч гэсэн үрээ Японы хүний хүмүүжлийн салшгүй нэг хэсэг болтлоо төлөвшсөн байна. Жирад оны ихэн үед би даах найдваргүй болсон ирээдүгийн орн гэгдэж колоничлол, дарлал, дайн дажингийн хүлд сөхрөөд байсан Солонгос улс идүвэ үйлдвэрлэлийн хөгжил, урлаг соёлын маркетинг, дижитал технологийн хөгжил хотын соёлороо дэлхийд хүлэн зөвшөөрөгдчихлөө. Тэгвэл энэ бүхний үндсийн үндсийг эх орноо удирдан чиглүүлэх албанд 1955 оноос эхлэн зүтгэж 80-аад оны хүртэл удирдсан ерөнхийлөгч Пак Жунхи болон түүний багийнхан тавьсан гэдэг. Тэрээр нэг үеийнхний орших хугацаа нь хязгаартайч нэг улс үндэстний орших хугацаа мөнх. Өнөөдөр бидний үеийнхний хөлсөө урсгаж бүтээн цогцлохоор зорж буй бүхэн зөвхөн өөрсдөө мөр бүтэн гэдэс затглан явах гэсэнд бус энэ бүхнийг хооч үедээ өвлүүлэн өгч улс үндэстний мөнхөд сэргээ мандуулахын төлөө үйлс юм шүү гэдэг итгэл үнэмшил үзэл баримтлалыг нийт солонгосчуудаа түгээж түүний багийнхан эх орноо сэргээ мандуулах их бүтээн байгуулалтыг эхлүүлжээ. From now, this will be a metropolis. Never fear. Байгалийн баялаггүй учраас хөгжих хөрсгүй хэмээн гэж байсан. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 400 ам доллараас хэтэрч үзээгүй. Худалдааны жижиг бомб хот Сингапурын ерөнхий сайдар Ли Куан Ю томилогдсон 1959 оноос эхлэн Сингапур өнөөгийн хөгжлийн замдаа эргэлт буцалтгүйгээр оржээ. 1990 онд Ли Куан Ю болон түүний багийнхан дараа үедээ ажил үүргээ шилжүүлэн өгөхөд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 12,200 ам доллар болсон байлаа. Энэ тоо эхийг өгүүлэх баримт юм. Тэрээр улс орноо байгалийн баялагын бус оюуны хөгжлийн өрсөлдөөнийг дэмжих талбар болгон хөгжүүлж чадсанаас гадна хүний хөгжүүлэх хот улсаа цоошинэр цогцлоо байгуулах хоёрыг зэрэг хийсэн удирдлагч гэлтдэг. Тиймдээч Сингапурын хөгжлийн нууцыг мэдлэгт итгэсэн үндэстэн зохион байгуулалттай ёс суртай нийгэм, чадварлаг удирдлагч, чанартай засгийн газар төрийн шийдвэрийг жинхэнэ утгаараа хэрэгжүүлдэг орон нутгийн удирдлагын тогтвортой албыг шат шатандаа бүрдүүлсэн явдал хэмээн тодорхойлдог. Has a certain reason why. 1964 онд анх тог цахилгааны сүлжээтэй болж, 1971 онд 7 улс нэгдэн тусгаар тогтнолоо зарлаж байсан Араби нэгдсэн Эмират улсын 2 дахь хот Дубай өдгөө элсэн дундаас боссон эрдэнэ хэмээд болсон. Дубай нь үнд цүлс нь элсэн цүлд үзэгсэнд хот босгосон төлөйг нь дэлхийн хамгийн өндөр, хамгийн загварлаг, хамгийн том, хамгийн тансгийг бүтээж чадсан гэдэг гайхамшигт юм. Энэ бүхнийг зорж, бусдынхаа зорилгодоо нэгтгэж, зорилгоо ажил хэрэг болгосон хүн нь Дубай хотын захирагч Мохаммед бин Рашид Аль-Мактум болон түүний итгэлт албатууд юм. Мактум овгийнхан худалдааны бомб байсан Дубайг дэлхийн хамгийн баян хотуудын нэг болгож, шинэ диважин бүтээн хэмээн зорьсноор газрын тосноос олж буй орлогынхоо баггүй хувийг хотынхоо ирээдүйн хөгжлийн санд хөрөмтлүүлж, дэлхийн хамгийн чадварлаг инженерүүд, архитекторуудын ур ухааныг уралдуулан өнөөгийн Дубайг цоошинээр бүтээсээр л байна. Энэ бүхэн бол өөрсдийн гараар хот улсаа бүтээн байгуулсан түүхүүд.
Эдгээр түүхийн эзэд болох Япон, Солонгос, Хятад, Сингапур, Тайван, Вьетнам гэх твдээ тэргүүлэгч олон улсад хөрслөөрөө дээгүрт бичигддэг Азийн 6 бар улсын оюун санааны итгэл үнэмшлийг нэгтгэдэг гол үзэл баримтлал нь бидний хамтын зорилгын хүч хизээч унахгүй, алдахгүй байхад биш. Харин алдаагаа засаж урагшлах, унах бүртээ дахин босож чадах оюунд чадамж байх болно гэсэн хүчирхэг үг байдгийг хэлээ. Ингээд харвал бүтээн байгуулалтын түүх бүхний цаанд нийгмийн үнд зүйл нэгдсэн удирдлага зохион байгуулалттай алдах унахаас айж хойшсуух биш засаж дахин босож үргэлжлүүлэн бүтээж чадах бат итгэлтэй баг. Багийг бүрдүүлж буй хүмүүсийн мэдлэг мэрэгжлийн чадамж эвтэй тууштай байдал гол хүч болсоор иржээ. Үүн дээр төрийн дэмжлэг авах цаг үеийн боломж, ирээдүйн маргаашийнхаа эрх ашигын төлөөх эрхэм зорилгыг танин ухаарч хамтран сэтгэлдэг иргэд олон нийтийн дэмжлэг нэмэгдэнэ. Өнгөрсөн дөрвөн давхардлын дотор та бид юу вэ? 270 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж, сургууль, цэцэрлэг, зам, дэлгүүр, чирчин, үүч, эмнэлэг, бүхий эмнэлэг гэдгийг үзүүл байх. Бараг 40-50 жил хийгээгүй ажлыг бид 4-5 жилийн дотор хийсэн. Тэгэхээр аль бүтээн байгуулалтын ард удирдан манлайлагч чинтэй гар нийлэх баг, бодлогын болон эдийн засгийн дэмжлэг үзүүлэх төр, цаг хугацааны хүчин зүйл энэ бүгдийг ойлгон хүлээн авч цоштой дэмжих иргэд гэсэн үндсэн 5 хүчин зүйл байдаг байх. Эдгээр хүчин зүйлс далай хотыг бүтээн байгуулах их ажлын цаанч бас бий гэсэн үг. Налах дүүргийг хот болгох тухай зорилгын цаанд энэ бүгд бүрдэж чадсан. 2024 оны Орон нутгийн ээлж сонгуулиар Налах дүүргийн Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн нийтлэг үндцүүл итгэл үнэмшил нь Налах дүүргийнхээ бүтээн байгуулалтад гар бие оролцсон эмээгөө АВЖ-ийнхээ залгамж болж төрж өссөн Налахаа улсын зэрэглэлтэй хот болгон хөгжүүлэхэд өөрийн хувь нэмрээ оруулъя гэсэн үе дамжсан хүсэл зорилго, халуун дулаан хайр хүндлэл, өөр юмсэх сэтгэл, эзний өсөр хандах хандлага байлаа. Тэгэхээр нийгмил зорилготой нэг удирдлагтай баг бүрдсэн гэсэн үг. Төр бодлогоороо бүх талаар дэмжиж байна. Азаар налахчуудын дундаас төрийн сайд төрчихсөн. Төрийн сайдууд дотроо зүгээр ч нэг нөхөр биш, хүссэн тул хэрэгжүүлдэг, ихсэн бол дуусгадаг, зорьсон бол биелүүлдэг, хатуудаа хатууд зөөлөндөө зөөлөн жинхэнэ төрийн хүн төрчихсөн. Тиймдээ ч дүүргийн хот болгох, гэхдээ бүр улсын зэрэглэлтэй хот болгох хууль батлуулж төсөв санхүүгийн дэмжлэг хөгжлийн хөтөлбөрөд байрлах боломж нутгаа өөдөн татаад авах хувь төөрөг урд өмнө байгаагүйгээр ийхүү бүрджээ. Бусад орон нутаг аймаг дүүргүүдийн атаар хөдөлгөн их бүтээн байгуулалтын ажлууд налаах руу чиглэж байгаа нь нууц биш. Үүнийг л цаг хугацааны эргэлт төрийн дэмжлэг авах боломж гэж байгаа юм. Нөгөө талдаа бас бүтээн байгуулалтын ажил цаг хугацаа ордог гэдгийг ч сануулжгүй хэрэг. Одоо харин иргэд сонгогчд та бүхний дэмжлэг сонголт нэмэгдчихвэл их бүтээн байгуулалт хийх үндсэн шалгуурууд нөлөөллийн хүчин зүйлс бүгд иж бүрэн бүрдэхнэ. Монгол улсын шадар сайд амар сайхны налаахчуудтай итгэн илгээсэн нэр дэвшигчдийг багаар нь сонгож, бүсчилсэн хөгжлийн жишиг стандарттай налаах хотоо өөрсдийн хүчээр бүтээх их ажлыг эрчимжүүлэн үргэлжлүүлэх цаг иржээ. Энэ боломж магад яг одоо л налаахчуудад олдож буй алтан боломж байж мэдгий. Монгол улсын шадар сайдын илгээсэн багийн нэр дэвшигчдийн дундах бүтээн байгуулалтын их ажлыг гардан хийх инженер зохион бүтээгчдийг ганц үхийн баяр сүлэг, бат сайхны бат билэг, чожил жавын эдэр бат, цивэн жавын эр бол, ганц үхийн мөнх сэлэм, нимагийн батвалд нар төлөөж байгаа бол эдийн засгийн бизнесийн удирдлагын ур ухаанаар хотын хөгжлөө урагшлуулж, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, үйлдвэрийн парк бүхий эко хотыг зохион байгуулж чадах мэрэгжилтнүүдийг адил бишийн хуяа бат, тогтхийн бат сүлэг, аманбайн арман, Мухамбетийн эгэц, Ванчин хүүгийн мөнх цэцэг, Жавцан сүрэнгийн мягмар сүрэн, Оорын их тавин, Цэрэн самбуугийн ганч мэг, Сүхэгийн ялалт, Ариун болтын тайван баяр, Дамдын сүрэнгийн отхон сүрэн нарын нэр дэвшигчд манлайлж байна. Нийт нэр дэвшигчдийн дундаснаас гал эрмэлзэл ирч хүчээр дүүрэн 41 нас байгаа бол Налайх хотын нийгмийн хийгээд хүний хөгжлийн гол түлхүүр болох боловсрол эрүүл мэндийн салбарын бодлого хөгжилд иргэдэд төлөөлөн ажиллахаар Хүрлаатрийн цолмон жарал, Балчин нэмийн анх хоёр нарын эмч эмнэлгийн байгууллагын төвч явсан чадварлаг залуус, Нацгийн мандуул баярын отхон хуйг, Захиагийн наран гэрэл нарын багш нийгмийн зүтгэлтнүүд, хууль эрх зүй олон нийтийн харилцааны мэрэгчлүүд болох Очруутын Болбаатар инг жаргалын цэцэг нэм, отхон жүрмэдийн инг цэцэг, бат суурийн болорма, даш цэвгийн 80 баяр зэрэг хүсэл зорилго, хичээл зүтгэл, эрдэм мэдлэгээр хөлөг унаа хийсэн нэр дэвшигчдийн хүчирхэг баг бүрдсэнийг нүүр бардам танилцуулъя.
бодлогыг амьдралын хөрсөн дээр гардан хэрэгжүүлж, хямд тавин сайжруулж, алдаа мадгийг засах, санал чиг үүргийг төрд өгч, иргэдэд төлөөлөн ажиллах тулгуур барна, иргэдийн төлөөлөл байдаг учраас аливаа бодлого зорилго шийдэлд хамгийн чухал үүргийг гүйцэтгэдэг нийслэл дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн нэр төр өндрөөс өндөр байсаар ирсэн. Тиймдээ ч дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурл, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид улсын хурл засгийн газрын хооронд зай завсаргаарч бодлого шийдвэр тасалдах учиргүй. Эвийн хүч, итгэл сэтгэлийн долгион, зорилго мөрөөдлөө нэгтгэсэн энэ багийн эхлүүлэх бүтээн байгуулалтын үр үндсээр ирээдүйн налгахад Монгол улсын Дубай болон цэцгэлэгчийн билүү хэмжээ. Өнөөдрийн өнцгөөс хинч юу ч батлахгүй, гэхдээ бас хинч юу ч үүсэх аргагүй. Хувь заяа гэгч зүйлийг бид өдөр бүрийнхээ сонголтоор, өдөр бүрийнхээ хандлагаар, өдөр бүрийнхээ үйл үйлдэлээрээ зурсаар өдөршгүй үр дүн болгон бүтээдэг. Тиймээс яг одоо л шатар сайдынхаа багийг дэмжихийг уриалж байна. 2024 оны орон нутгийн ээлжид сонгуулиар Налайх дүүргийн Монгол Ардын намаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж буй Даш Цэвгийн Ноён Баяр, Дамжин Сүрэнгийн Отхон Сүрэн болон Налайх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж буй 25 нэр дэвшигчийг багаар нь дэмжин сонгоорой. Монгол улсын шатар сайд амар сайхнаар өдөрдүүлсэн эдгээр 27 нэр дэвшигчийг багаар нь дэмжин сонговол хот болох их бүтээн байгуулалтын ажил саадгүй үргэлжилж, дараа дараагийн алхмуудаа зоригтой хийж, бүсчилсэн хөгжлийн жишиг стандарттай Налайх хотоо бүтээн байгуулах урт холын замаа дүтлэн урагшлах нь гарцаагүй. Хот болох зорилгын цаана багийн ажиллагаа төрийн дэмжлэг байдаг. Тиймээс багийн зарчим бол хотын шийдэл. Үсчилсэн хөгжлийн жишиг стандарттай Налайх хотоо хамтдаа бүтээцгээе. Ярилт хот Налайхын соёл иргэн таны сонголт мэрэгэн байх болтугай. Налайх дүүргийн Монгол Ардын намын хороо.